TV зэрэлцээ нэвтрүүлгийн удаагийн дугаарыг үзэгч та бүхэндээ хүргэхэд бэлэн болсон байна. За, өнөөдөр манай нэвтрүүлэгт оролцохоор Монгол Улсын 3 дахь ерөнхийлөгч, Монгол Ардын хувьсгалт намын дарга Энхбаяр орчин танд өрөм дүргэ. За, юм төрье баярлалаа. Тэр бид бүхний нэвтрүүлэг шууд үзэгч та бүхэндээ хүрж байгаа. За, өнөөдөр юун тухай ярих гэж байна гэхээр Монгол Ардын хувьсгалт намын зүгээс за шинэ үндсэн хуулийн төслийг боловсруулж дууссан байна. Тэгэхээр ер нь Монгол улсад үндсэн хуулиа өөрчлөх ямар шаардлагууд байгаа юм бэ? Энэ тухай бас та нэг үзэгчдэд хэлж өгөөч. За, ингээд энэ сайхан завшааныг ашиглаад бидний нэвтрүүлгийг үзэж сууж байгаа үзэгч та бүхнийхээ энэ үдшийн амар амгалан айлтгаж мэндчилж байна. За, өнөөдөр их сайхан өдөр болж байна гэж би бодож байна. Яагаад гэвэл Монгол Ардын хувьсгалт намын гишүүд, дэмжигчид бас эрдэмтэн мэргэд оролцоотойгоор бид шинэ үндсэн хуулийн төслийг боловсруулж дуусаад өнөөдөр ард иргэддээ өргөн барих ийм сайхан ёслолыг Сүхбаатарын талбай дээр эзэн Чингисийн хөшөөний дэргэд хийлээ. Харин энэ сайхан өдөр тохиож манай уяачд маань цол хүртэж байгаа юм байна. Тэгэхээр энэ сайхан өдөр бас ийм үйл явдалтай холбогдуулж бид ард иргэддээ энэ үндсэн хуулийг өргөн барьж байгаадаа их баяртай байгаа. За, үндсэн хууль маань яагаад шинэчлэгдэх ёстой вэ гэдгийг би ганцхан ярьж байгаа биш. Ер нь сүүлийн олон жилийн турш энэ асуудлыг бол хөндөж ярьж байгаа. Ерөнхийдөө нийгэмд бол үндсэн хуулийг өөрчлөх, шинэчлэх ёстой юм байна гэсэн ойлголт бий болсон байна. Тийм ч учраас одоогийн улсын их хурл хаврын чуулганы хэлэлцэх асуудлаар үндсэн хуулийг өөрчлөх, үндсэн хуулийг шинэчлэх асуудлыг хэлэлцэх асуудлынхаа жагсаалтанд оруулсан байна. За, яг яагаад энэ үндсэн хуулийг өөрчлөх ёстой юм бэ гэдэг асуудал дээр бол товчхон хэд хэдэн зарчмын саналыг хэлье гэж бодож байна. Их удаан ярих юм бол олон саналыг хэлж болно. За, нэгдүгээрт бол аливаа үндсэн хууль жинхэнэ ёсоор хэрэгжихийн тулд төр засгийн бүрийн эрх хэний гарт байгаа вэ? Төр засгийн бүрийн эрх хэнээс их үүсвэртэй вэ гэдэг асуудлыг туйлын тодорхой бичсэн байх ёстой. Тэгэхээр Монгол улсын өнөөгийн үйлчилж байгаа үндсэн хуулинд төр засгийн бүрийн эрх хэнээс их үүсвэртэй вэ гэдэг нь тодорхой биш бүр орхигдсон. Төр засгийн бүрийн эрх хэний мэдэлд байгаа вэ гэдг нь хагас дутуу тусчсан. Зүйл заалтууд нь энэ утгаараа хоорондоо зөрчилтэй, ойлгомжгүй байдлыг бий болгоцсон байна. Тэр нөгөө мордохын хазгай гэх юм уу, эсвэл одоо байшингаар бодох юм бол суурийн тавихтай тийм дутуу тавьсан учраас дээр нь болсон байшин өөрөө ганхах, цуурах, цонх үр таалга нь эвдрэх, дээвэр нь цоорох зэрэг ийм одоо үйл явдал үргэлжилсээр 25 жил боллоо гэж бид бодож байгаа юм. За, одооны үндсэн хуулинд бол юу гэж заасан бэ гэхээр засгийн эрх ард түмний мэдэлд байна гэж бичсэн байна. Тэгсэн мөртлөө улсын хурал бол төрийн эрх барих дээд байгууллага гэж. Тэгэхээр өөрөө ажиглаж байгаа байх төрийн эрх гэж нэг үг байна, засгийн эрх гэж нэг үг байна. Тэгэхээр засгийн эрх гэхлээр хүмүүс хялбаршуулж ойлгоод засгийн газартай холбоотой ойлгодог. Тэгвэл одоогийн үндсэн хуулинд засгийн эрх ард түмний мэдэлд байна гэхлээр ард түмэн засгийн газраа байгуулах гэж явцууруулж ойлгож болох мэт. За, төрийн эрх гэхлээр нэг өөр эрх байдаг юм шиг. Тэр нь улсын хуралд байдаг юм шиг. Тэгсэн мөртлөө төрийн эрх дээд доод гэж байдаг юм шиг. Тэгээд дээд байгууллага нь төрийн эрхийн эдлэх хэрэгжүүлэх дээд байгууллага нь улсын хурлаа гээд зарласан байгаа. Тэгвэл доод байгууллага нь хэн юм бэ гэж. Тэгээ ийм ойлгомжгүй байдлаас болоод энэ онолоороо одоо Николо Макиавелли гэдэг алдартай судлаач, философч хүний олон зуун жилийн өмнө гаргасан онолоор бол төр засгийн бүрийн эрх гэж нэг юм том багц эрх байна. Тэр бол ард түмнээс үүсэл гаралтай. Ард түмний мэдэлд байдаг. Харин энийг хэрэгжүүлэхдээ засаглалын эрх мэдэлд хуваарилж хэрэгжүүлдэг. Энийг бол одоо үндсэн гурван эрх мэдэл болгож хуваарилах ёстой гэсэн ийм онол байдаг. За, тэр нь бол хууль тогтоох эрх мэдэл буюу парламент, их хурл, гүйцэтгэх эрх мэдэл буюу засгийн газар, шүүх эрх мэдэл буюу шүүх гэж. Үндсэн гурван засаглалын эрх мэдэлд хуваарилж ээж энэ төр засгийн бүрийн эрх гэдэг энэ ойлголт хэрэгжинэ гэж. Тэгэхдээ энэ төр засгийн бүрийн эрх бол ард түмнээс их үүсвэртэй учраас <coughs> бас ард түмэнд байнга хадгалагдаж байдаг. Яагаад байнга хадгалагдаж байдаг гэдэг ойлголт байдаг вэ гэхлээр ард түмэн тухайн хугацаанд, богино хугацаанд ямар нэгэн байгууллага эсвэл албан тушаатныг өөрөө сонгож. Тэр эрхээ хэрэгжүүлж байгаа. Тэр эрхээ ард түмэн өөртөө байнга хадгалахгүй бол эрхээ бүрэн шилжүүлээд өөрөө тэр эрхгүй тэр хугацаанд үлдэх юм бол нөгөө хариуцлагагүй төр засаг бий болно гэсэн үг. Чи нэгэнтээ эрхээ өгсөн юм чинь чи зүгээр дуугүй л байж. Би бол одоо энэ эрхийг авсан хүн яаж ашиглаж болно гэсэн ийм буруу харилцаа үүсч магадгүй учраас ард түмэн тэр эрхээ байнга өөртөө хадгалж муу ажиллаж байгаа хүмүүсийг хугацаанаас өмнө огцруулах, хариуцлага тооцох ийм арга механизм энэтэй уялдаж ойлгогддог. Тэгэхээр энэ асуудал бас манай улсын хурлын засгийн газрын шүүхийн үйл ажиллагаатай холбоотойгоор үндсэн хуулинд тодорхой тусаагүй байна. Ингээд хоёрдугаарт орон нутгийн эрх мэдэл, орон нутгийн өөрөө удирдах ёсны байгууллага зүгээр тунхаглалын шинж чанартай болохоос яг өөрөө татвар тогтоож болох юм уу үгүй юм уу? Өөрөө өөрийнхөө өмчөн дээр тулгуурлаж бонд гаргаж болох юм уу үгүй юм уу? Хөрөнгө мөнгө босгож болох юм уу үгүй юм уу? Ашигт малтмалыг шийдэхэд ямар байдалд оролцох гэх зэрэг асуудал ерөөсөө ойлгомжгүй үлдсэн учраас орон нутаг маань өөрөө удирдах ёсны байгууллага байдаг мэтээр ард иргэд маань тэр сонгуульд ордог мэтээр ойлгодог боловч үнэн хэрэг дээрээ хэрэгжүүлж байгаа эдэлж байгаа эрх хүлээж байгаа үүрэг тодорхой биш байна. Алдагдсан байна гэж. За нөгөө талаар бол шүүхийг тэр эрх мэдлийг бол ард түмнээс эх үүсвэртэй учраас уг нь онолоороо бол хэрэгжүүлэх юм бол тэр төр засгийн бүр эрх ард түмний мэдэлд учраас энийг гурван хувааж засаглалын эрх мэдэл болгож хэрэгжүүлэх гэж байгаа бол аль алийг ард түмэн аль болохоор сонгох байдлаар эрхээ хэрэгжүүлэх ёстой гэж ингэж онолын хувьд үздэг. Тэр утгаараа парламентыг сонгочихдог. Зарим газар хол яваад ерөнхийлөгчийг сонгочихдог. Ерөнхийлөгч нь засгийн газраа тэргүүлдэг. Ингээд гүйцэтгэх захирлаа ард түмэн байгуулж байна. Парламентаа хууль тогтоох байгууллагаа ард түмэн байгуулж байна. Шүүхийг бас сонгох хэрэгтэй. Ард түмнээс. Тий, ард түмэн өөрөө сонгох ёстой байхгүй юу? Зарим үед бол өөрөө тангаратны шүүхийн хэлбэрээр ард түмэн өөрөө шүүх ажиллагаанд орж хэрэг таслах хэрэгтэй. Тангаратны шүүх гэж байдаг. Одоо Америкийн нэгдсэн улс бусд оронд бол жирийн ард иргэд тэр шүүгчийн үүргийг гүйцэтгэж ямар нэгэн одоо хүнд ноцтой гэмт хэргийн асуудлыг авч хэлэлцэж итгэл үнэмшлээрээ 100% санал нэгтэйгээр тухайн асуудлыг аль нэг талд нь шийддэг. Энэ бол бас л одоо шүүх хэрэгт өөрөө шууд оролцож байна. Эсвэл тэр шүүгчийг сонгоснороо шүүх эрх мэдлийг бас хэрэгжүүлж байна гэсэн үг. Тэгэхээр энэ асуудлууд бол үндсэн хуульд дутуу туссан. Жишээ шүүгч бол дандаа томилгоотой байдаг. Томилгоотой байдаг учраас бол хараат байдаг. Тэгэхээр шүүгч нарыг загнахад бас хэцүү. Үнэхээр л томилж байгаа юм чинь үүрэг даалгавар өгвөл гэсээр томилогдсон байж байдаг. Тий, хараат бус гэсэн дараа нэртэй үнэн хэрэг дээрээ томилгоо нь өөрөө тэр хараат бус байдлыг үүсгэж байгаа. Тэгэхээр тэр шүүгч нарыг бас загнахад хэцүү. Тэр томилж байгаа хүнийг ч загнахад хэцүү. Угаасаа л томилно гээд бичсэн юм чинь тэр хүн чинь өөртөө таалагдсан өөрийнх нь захиа даалгаврыг биелүүлэх хүнийг л олж томилохоос биш. Чи ингээд томилогдлоо, тэгээд баяртай би чамтай ахиад хэзээ ч уулзахгүй, чамтай ярих юм бол аягүй бол хараат бус байдал чинь нөлөөлж магадгүй. Тэгээ хоёулаа одоо ерөөсөө бие биенийгээ танихгүй шүү гэсэн тийм харилцаа үүсэхгүй шүү дээ. Тэгэхээр өнөөдрийн үндсэн хуулинд энэ үндсэн суурь суурь асуудлууд тодорхой тусаагүй учраас шударга ёс алдагдсан байна. Гэх зэргээр хүмүүс их эмзэглэж, бухимдаж энэ их хурл нь хариуцлагагүй байна. Засгийн газар нь хариуцлагагүй байна. Засгийн газрыг сонгох, томилох, хариуцлага хүлээх ажилд ард түмэн оролцож чадахгүй байна. Шүүхээс ард түмэн их хол байна. Шүүхийн шийдвэр тэгээд ийм захиалгатай гараад ирэх юм бол ард түмэнд хандах хүн, хандах байгууллага байхгүй. Нөгөө монголчуудын ярьдгаар дээшээ тэнгэр хол, доошоо газар хадуу гэсэн ийм байдал үүсэж байгаа учраас энэ үндсэн хуулийг зайлшгүй засаж янзлах, өөрчлөх, шинэчлэх хэрэгтэй байгаа. Энэ үндсэн хуулийг тэгэхдээ бүхэлд нь харлуулж болохгүй. Энэ шилжилтийн үеийн үндсэн хууль. Тэгэхдээ шилжилтийг байнгын удаан ингээд байлгаад байх юм бол ерөөсөө шинэ нийгэм рүү орж чадахгүй. Шилжилт удах тусам хямрал гүнзгийрнэ. Тэгэхээр шилжилтийн үндсэн хуулийг жинхэнэ хөгжлийн үндсэн хууль болж өөрчлөхгүйгээр бид ерөөсөө байнгын шилжилтийн энэ үйл явц дунд будилсан ойлгомжгүй байдалтай цагаа алдах, ингээд хэдэн үеэрээ сайхан амьдрах бололцоогоо алдах, магадгүй бүр тусгаар тогтнолоо хөгжил дэвшлийнхаа тэр бололцоогоо алдах ийм аюул нүүрлэсэн байгаа учраас одоо яг яаралтай бүгдээрээ сайхан ярилцж байгаад энэ үндсэн хуулиа шинэчлэн өөрчлөх ёстой гэж. За нэг том асуудал бол Монголд одоо яригдаад олон жил болж байна. Шийдэгдэж чадахгүй байгаа учраас бол зөрчлийг улам их бий болгож байна. Тэр юу вэ гэхээр бол байгалийн баялаг ашигт малтмалыг хэний мэдэлд хэний өмчлөлд байх вэ гэдэг асуудал. Тодорхой биш вэ. Одооны үндсэн хуульд маань байгалийн баялаг. Ерөнхийдөө юу гэж ойлгодог вэ гэхээр бол ард түмний мэдэлд тий төрийн хамгаалтанд гэж нэг заалтанд бичсэн боловч нөгөө заалтанд болохоор төрийн өмчинд байна гэдэг. Оросын холбооны үндсэн хуульд бол байгалийн баялаг, ашигт малтмалыг бол төрийн, хувийн, орон нутгийн болон бусад өмчийн хэлбэрт байж болно гэж бичсэн учраас Оросууд бол үндсэн хуулиндаа тэгж бичсэний дагуу төрийн өмч зарим байдлаараа байгалийн баялгаа төрийн өмчийн хэлбэрээр ашиглаж байна. Зарим байдлаараа хувийн өмчид шилжүүлж ашиглаж байна. Гэтэл манай үндсэн хуулинд болохоор ард түмний мэдэлд төрийн хамгаалтанд байна. Дээр нь төрийн өмчинд байна гэж бичсэн мөртлөө яагаад ч юм хувьд өгсөн байдаг. Вьетнамын үндсэн хуулийг үзэхэд бол төрийн өмчинд байна гэж заасан учраас төрийн өмчинд л байдаг. Тэгэхээр өнөөдөр үндсэн хууль зөрчсөн үйл ажиллагаа явагдаж байна. Тэр хоёр зүйл заалтын зөрөөг ашиглаж нэг нь ард түмний мэдэлд, нөгөөх нь төрийн өмчинд байгаа гэдэг энэ хоёр зүйл заалтын зөрүү зөрчлийг ашиглаж өнөөдөр харамсалтай нь байгалийн баялгийг ард түмнээс хол хөндий байлгах, цөөн хэдэн хүн гартаа авах ийм үйл явц явагдаж байна. Тийм учраас бол энэ бас асуудлыг үндсэн хуульд бол туйлын тодорхой тусгаж өгөх ёстой. Ингэж ээж энэ нийгэм маань бухимдалгүй, эв нэгдэлтэй, хөгжлийн төлөө зүтгэсэн, Монгол хүн болж төрснөөрөө бахархсан, Монгол орондоо эзэн болсон ийм харилцаа үүсэх ёстой юм аа. Тийм учраас бол би зөвхөн цөөхнийг л дурдлаа. Энэ мэтээр яриад байх юм бол үндсэн хууль маань зайлшгүй өөрчлөгдөх, шинэчлэгдэх ёстой байна. Тэгэхдээ энийг одоо тийх ёстой гээд шүүмжлээд суух, эсвэл нэг хоёр хүнийг сайн муу ажиллаж ийн гэж хэлээ суух биш. Ерөөсөө систем нь өөрөө буруу байгаа учраас систем нь өөрчилье. Нэг хоёр хүнийг муулах бол амархан. Энийг бол хүн болгон хийж чадна. Харин энээс жоохон цаашаагаа ажиллах ёстой, харах ёстой бол тэр эрдэм чадaltaй хүмүүс нь үнэхээр байгаа бол тэр улс орноо гэж бодсон улс төрийн намууд нь байгаа бол энэ үндсэн хуулийнхаа төсөл дээр нь цогцоор нь сууж ажиллах хэрэгтэй гэж. Тэгээ бид бол нэг хэсэг одоо Монгол Ардын хувьсгалт нам яаж вэ, хаашаа алга болчих гэх зэрэгээр Энхбаяр яагаад дуугүй болчих гэх зэрэг ярьсан. Би бол хувь хүнийг муулах, хувь хүнтэй одоо юу гэдэг юм дээр дээр оролцож явах дуртай биш. Би асуудлыг жинхэнээр шийдье гэж байгаа бол цогцоор нь шийдэх ёстой гэсэн юм байр суурь баримтлаа. Тэгээд бид одоо сүүлийн он жилүүдэд ажилласан тэр төсөл дээрээ сүүлийн саруудад ажиллаж цэгцлээд ингээд шинэ үндсэн хуулийн төслийг ард түмэндээ өнөөдөр өргөн барьж бэлэглэж байгаа юм. Цагаан сарын бэлэг. Энэ үндсэн хуулийн төсөл бол ямар ч байсан одооны төслөөс бол илүү. Тэгэхдээ мэдээж хэрэг бурхан юм уу бурхад сууж байгаад хийгээгүй учраас бол алдаа дутагдaltaй байхыг үгүйсгэхгүй. Гэхдээ ямар ч байсан ярих сэдэвтэй болох ёстой. Яг юу юу ямар асуудлыг гол гол нь яаж өөрчлөх гэж байгаа вэ гэдэг саналыг гаргаж иж нийгмийн хэлэлцүүлэгт оруулж иж ард түмний үндсэн хуулийг өлгийдөн аваад буруу байвал засаад дутуу байвал нэмээд илүү байвал хасаад яг өөрийн үндсэн хууль болгож энэ үндсэн хуулийнхаа дагуу үндсэн хуулийн хувьсгал хийж тэгээд үр дүнд нь байгалийнхаа баялгийн эзэн болох энэ төр засгийн бүр эрхийг өөртөө хадгалах, өөрөөсөө гаргаж байх, энэ эрх мэдлийг байнга өөртөө хадгалах, хариуцлагагүй төр засгийн албан тушаалтан байгууллагууд хариуцлага тооцдог байх, өөрөө бүх засаглалын эрх мэдлийг хэрэгжүүлж байгаа байгууллагуудыг шууд сонгох энэ одоо харилцаа үүснэ хаа гэж ингэж бодож, найдаж, сайныг бэлэгдэж энэ одоо цагаан сарын босгон дээр ард иргэдээ өргөн барьж байгаа юм аа. Өнөөдөр бол төр засгийн хувьд бол үндсэн хуулийг өөрчлөх ёстой эсвэл засах ёстой гэж нэг яриа төдий нэг ажлын хэсэг байгуулагдсан бодит зүйл бол байхгүй. Тэгэхээр Монгол Ардын хувьсгалт бол анхны бодит төслийг бол бий болгож тавьж байна. Тэгэхээр би танаас товчхон хариулаарай гэж гуйя. Энэ төслийг боловсруулахад оролцсон одоо мэргэдийн талаар та товч танилцуулаач. Яг одоо энэ түүхийг ярих юм бол би ерөнхийлөгчөөр ажиллаж байхдаа энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт тухай асуудлыг бол улсын хурлынхандаа засгийн газрынхандаа ярьж ирсэн. За тэгээд янз янзаар бид ярьсаар байгаад тэгээд нэгдсэн нэг тийм ойлголтод хүрч чадаагүй. Бас л ажлын хэсэг янз янзаар байгуулагдсан. Түрүүчийн их хуралд ч ажлын хэсэг байсан, тэрний өмнөх ч ажлын хэсэг байсан. Тэр ажлын хэсэг бол суугаад нэг зөвхөн хэн эрх мэдэлтэй вэ гэдэг дээр булаацалдсаар байгаад ард түмэн эрх мэдэлтэй шүү дээ гэдгээ мартсаар байгаад тэгээд ерөнхийлөгчд эрх мэдэл өгөх юм уу, засгийн газарт өгөх юм уу, ерөнхий сайд байх юм уу, улсын хурал хэдэн танхимтай байх гэсэн асуудал дээр гол анхаарлаа хандуулаад тэгээ маргалдсаар байгаад ойлголцохгүй байсаар байгаад хайран цагийг алдаж ингэж өнөөдрийн үндсэн хууль маань харамсалтай нь энэ нийгмийн ээдрээтэй болсон асуудлыг зохицуулж чадахгүйгээр бид хямарч. 1992 онд би бас нэг юм хэлэхээ мартчих. 1992 онд харилцаа шинэ нийгэм рүү шилжиж байхад бол энэ шинэ нийгмийн харилцаа ийм ээдрээтэй байна гэж бас бодоогүй байх. Тийм учраас бол зохицуултыг дутуу хийсэн байна. Одоо бид нар харлаа шүү дээ. Энэ шинэ нийгмээ маань харилцаа маш их ээдрээтэй байна. Бүр дэлхийд ч ээдрээтэй болчлоо орчин цаг маань. А Монголд ч гэсэн ээдрээтэй болчлоо. Энэ шинэ ээдрийг хэн тайлах юм? Шинэ л үндсэн хууль тайлна. Шинэ үндсэн хуулийг энэ бий болгож ээж ард түмнээрээ хэлэлцүүлж байж баталж ээж шинэ ээдрийг тайлахгүй бол хуучин үндсэн хуулиараа энэ шинэ ээдрээтэй нөхцөлийг бол бид залруулж засаж чадахгүй юм аа. За тэгээд тэгээ сүүлд нь бид одоо янз янзын намууд, за тухайлбал одоо Монголын үндэсний арц намын нөхдүүд. За одоо бусад намын төрийн бус байгууллагын нөхдүүд. За тэгээд зарим одоо хуульчид, эдийн засагчид, нийгэм судлаачид зэрэг хүмүүсийг оролцуулж байгаад энэ төслийг гаргалаа. Би тэгээд яг энэ нөгөө Даавинд гэж ярьдаг үсттэй хэлмэгдэж тэр аавиндаа ороод сууж байхдаа ч хүртэл энэ дээр ажиллаж байсан. Тэнд гомдоод л хэн нэгэн дуурлаад бухимдаад суух биш. Хэдийгээр өлсөж цангаж цангаж байсан ч гэсэн би хаа муудаж байсан ч гэсэн би бол миний үүрэг бол энэ үндсэн хуулийн төслийг сайхан боловсруулж ард түмэндээ бэлэг барья гэж ингэж бодож суусан. Тэгээд эмчлүүлж байхдаа ч энэ улс төрийн үйл ажиллагаанд заримдаа идэвхтэй, заримдаа идэвхгүй оролцож байхдаа ч гэсэн энэ үндсэн хуулийн төсөл дээр би болон бусад одоо манай нөхдүүд ажиллаж байсан. За ингээд энэ яриа маань дэндүү их олширлоо. Одоо яриагаа дуусгаж үйл ажиллагааг эхлүүлье гэж шийдээд бид сүүлийн одоо нэлээд хэдэн сарын турш энэ үндсэн хуулийнхаа төсөл дээр суулаа. Цэгцэллээ, янзаллаа. Бас мэргэжлийн хүмүүст үзүүлж харууллаа. Тэгээд одоо энэ үндсэн хуулиа нэг ёсны одоо жигүүртэн морь болгож нисэх цаг нь болжээ. Нисгээд байгааг нь бариад ээж болохгүй. Нисэхгүйгээр нисч чадахгүй жигүүргүй байж байхад нисгээд ээж болохгүй. Одоо яг жинхэнэ жигүүртэн морь болсон учраас бид энэ цагаан сарын өмнө ингэж нисэхээр шийдэж өнөөдөр энэ сайхан одоо өдөр энэ үндсэн хуулийнхаа төслийг ард иргэддээ өргөн барьж байгаа. За энэ ард иргэд маань энэ төслийг хүлээн аваад энэ хэлэлцүүлэгт идэвхтэй оролцоод бид бас улс төрийн бусад намуудад энийг өгнө. Энийг одоо манай өмч биш, энэ Энхбаярын ч юм уу, Хувьсгалт намын ч юм уу өмч биш. Энэ бол ерөөсөө бидний дундын өмч. Тийм учраас бол энэ дээр бол бид бидний өмч, тэдний өмч гэж ерөөсөө маргалдахгүй. Тэгэхдээ одоо бүгдээрээ дандаа буруу тишээ харж ярьж ирснийгээ болиод нэг нэгэн зүгээ нүүрс царайгаа харуулаад ярихын тулд бол дундаа үндсэн хуулийн энэ төслийг тавья. Өөр төсөл байвал бас дээр нь тавиач. Эсвэл дэргэд нь тавиач. Тэгээ бүгдээр энэ дундаасаа маш сайхан Монгол улсынхаа түрүүн миний хэлдэг тэр зөрчилтэй асуудлуудыг нэг мөр ойлгож шийдсэн сайхан үндсэн хуулийн төслийг боловсруулъя гэж. Тэгээ одоо хоёулаа тийм үлдсэн хугацаанд орж байгаа юм чинь яг ямар ямар гол асуудлыг туссан бэ гэдгийг яривал яасан бэ гэж би за тийм санал тавьж байна. За тэгэхээр дэлгэцэн дээр энэ шинэ үндсэн хуулийн төслийн зүйл заалтуудыг бол өгчихсөн байж байгаа. Хамгийн эхний зүйл юу вэ гэхээр бүгд найрамдах Монгол ард улс нэгдүгээр зүйл гэж тэгж эхэлж байна. А төрийн маань сүлд ямар байх юм бэ гэдгийг энэ дээр бол заагаад өгсөн. Бид нар өнөөдрийнхөө төрийн сүлдэнд бас монголчуудын бэлэгдэлтэй хүмүүсийг шүүмжлэлтэй бас зарим нь хандаад байдаг. Тэгэхээр энийг одоо ямар хөө байдлаар. Тэгэхээр бүгд найрамдах Монгол ард улс биш ээ. Бүгд найрамдах Монгол улс. Бүгд найрамдах Монгол улс гэж. Бүгд найрамдах гэдэг энэ Монгол улс гэдэг энэ нэр томьёог бол дээр үед бидний өвөг дээдэс одоо гадны хэлээр ярих юм бол республика юм уу, republic ч юм уу, республика гэсэн байдлаар илэрхийлэгддэг тэр нэр томьёог бүгд найрамдах улс гэсэн байдлаар орчуулсан юм байна. Их гоё орчуулсан гэж би боддог юм. Бүгд найрамдах. А энэний цаад утга философийн, хууль эрх зүйн, улс төрийн, нийгмийн утга агуулга нь юу вэ гэхээр ерөөсөө засгийн эрх ард түмний мэдэлд байгаа. Засгийн эрх бол бүрэн эрх бол ард түмнээс үүдэлтэй. Ард түмэн энэ бүрэн эрхийг байнга өөртөө хадгална гэдэг зарчмаар республика, public гэсэн одоо олон түмэн гэсэн үгний язгуураас гараад тэгээд одоо ард түмний эрх мэдлийг энэ төр засгийг байгуулах эрх мэдлийг ард түмэн эзэлнэ гэсэн эдэлнэ гэсэн энэ зарчмаас ургасан үг. Энийг манай үгдээс орчуулгахдаа бүгд найрамдах. Өөрөөр хэлбэл бүгдээрээ найрамдаар, найрамдаж, ойлголцож, зөвшилцөж энэ төр засгийгаа сонгоё, ажиллуулъя, муу ажиллаж байгааг нь огцруулъя, хариуцлага тооцдог болъё гэсэн зарчим байна. Тэр утгаараа үнэхээр ард түмнээс энэ төр засгийн бүрэн эрх үүдэлтэй юм бол бүгд найрамдах улс болъё. Яг өнөөдөр үндсэн хуульд бүгд найрамдах улс гэж нэрлэл нэг юм үг байдаг боловч яг тэр нь нэрэндээ байвал яасан юм. Одоо бүгд найрамдах Солонгос улс гэдэг шүү дээ. Тэгэхээр одоо бүгд найрамдах Франц улс гэдэг, бүгд найрамдах Польш улс гэдэг. Энэ мэтээр бол энэ бүгд найрамдах төр засгийн хэлбэрээ энэ эрх мэдэл хэнээс үүдэлтэй вэ гэдгээ байнга улсынхаа нэрэндээ авч явж явах. Тэр зарчмаар бүгд найрамдах Монгол улс болвол яасан гэж. Тэгэхгүй бол тийм одоо зүгээр нэг юм ядуухан Монгол гэсэн нэртэй байлгүй бүгд найрамдах Монгол гэж. Манай ард түмнээс үүдэн гарсан эрх мэдлийг хэрэгжүүлж байгаа Монгол улсаа гэж ингэж. Хэлбэл яасан юм. Ард гэдэг үг юу бол яг бид авах болгоомжсон. Яг гэвэл энэ бол хуучин нөгөө ангийн үзэл, тэгээд ард түмэн, ард иргэд, за тэгээд хөрөнгөтөн, за тэгээд одоо давхарга мавхарга гэдэг нөгөө ангийн тэмцэл мэмцэл орчих учраас бид нийгмээ тэгж хагалмааргүй. Бид нийгмээ хагалалгүй, харин одоо бүгд найрамдах зарчимдаа нийцүүлж ард түмнээс төр засгийн бүрийнхийг авч явахын үүднээс бүгд найрамдах Монгол улс гэж нэрлэвэл яасан бэ гэсэн саналыг тавьж байгаа. За энийг одоо манай иргэд маань дэмжих юм бол ингээл явчихъя гэж. Дэмжихгүй л илүү оновчтой нэр олж болох юм а гэж. Энэ ямар зарчим дээр тулгуурлаж байгаа гэдгээ бас нэрэндээ авч явбал яасан бэ гэж. За хоёрдугаарт бол уг нь төрийн сүлднээс дутуугүй сонирхолтой ийм зохицуулалтын үндсэн хуулийн шинэ төсөлд орсон байгаа. Гэхдээ мэдээж хэрэг монгол хүн аштын бэлэг, амны бэлэг, бэлэгдэл гэж ингэж ярьдаг учраас бэлэгдлийг бас их боддог учраас бид энэ бэлэгдэл дээр бас жоохон тогтоод ярьчих нь зүв байх. Өөрөө ч гэсэн тэгж асуулаа гэж ингэж ойлгож байгаа. За бэлэгдлийг бол одоо маш бүдүүлгээр хоёр энгийн болгож хоёр хуваах юм бол бодитой зүйлээр бэлэгдэл хийдэг, бодитой биш хийсвэр зүйлээр бэлэгдэл хийдэг ийм хоёр арга байна. За урт удаан түүхийг туулсан оюуны хүндэр соёлтой зан заншилтай ийм үндэстэн бол голцуу хийсвэр бэлэгдлийг их авч явах дуртай. Одоо энэ Солонгосыг хар. Арга бэлгийг, за тэгээд тэр одоо эртний гүнзийн сургаалд байдаг тэр ийцийн номод туссан гексаграм гэж оросууд эсвэл гадныхан ярьдаг, гексаграм гэж ярьдаг. Тэр зарчмаар одоо сайхныг бэлгэдсэн тэр үсгийг тугныхаа дөрвөн талд одоо бичиж ингэж авч явдаг байна. За Японыг хар. Ерөөсөө нар мандахын орон гээд нараа бэлэгдэл болгоод тэгээд нарын цаана бол ерөөсөө аливаа сайн сайхны бэлэгдэл. Оросыг хар. Хоёр толгойтой бүр гээд. Хоёр толгойтой бүр гэж амьтан дэлхийд байхгүй. Тэгэхдээ Орос орн бол агуу их том гүрэн учраас барууныг ч зохицуулна, зүүнийг ч зохицуулна. Эсвэл баруун зүүнийг зэрэг харна гэж тэрийгээ бэлэгдэж энэ одоо хоёр толгойтой бүр гэдэг жишээлбэл сүлд болгож залсан байх жишээд. Тэр бол монголчууд бол морин дуртай гэдгийг бол бид бүгдээрээ сайн мэднэ. Тэгэхээр энэ бэлэгдлийн асуудлаар ямар саналууд энийг боловсруулж байхад ярьж ирсэн бэ гэхээр. За бид тэгвэл хэнээс үүсэл гаралтай юм. Бүрт чинь гуай марал. За бүрт чинь гуай марал байвал яасан гэхлээр хэтэрхий одоо тийм яг жинхэнэ бодиттой амьтдын тухай зурчих гээд байгаа юм шиг, ярьчих гээд байгаа юм шиг ойлгогдоно гэж. Тэгвэл монголчуудын соёл их эртний олон зуун жилийн, олон мянган жилийн түүхтэй бас их тийм хийсвэр бэлэгдлийн шинжтэй одоо ийм сүлдийг сонгвол яасан бэ гэж. За тэгвэл морь гэдэг тэр ойлголтыг авъя гэж. Тэгэхээр монгол морь зурчихлаа зүгээр л нэг л монгол морь. А ер нь морь гэдэг ойлголт чинь монгол мориноос ч илүү том ойлголт. Монгол морь гэдэг бол дэлхийн хүн төрөлхтний хувьд ч гэсэн ерөөсөө үржих, дэвжид дээшлэхийн нэр. Урт удаан хугацааг товчлохын нэр. Урт удаан замыг туулахын нэр. Эзэндээ үнэнч байхын нэр гээд ингээд бэлэгдлийн нэгэд бодох юм бол их сайхан бэлэгдэлтэй байна. Тэгэхээр бол бид за тэгээд яг нэг нөгөө ярьчих юм бол адууны махан дуртай хүн байдаг гээд ярих юм бол бас инээдээд ярьж ирсэн л да. Яг ингээд амьд морь ингээд бараг фотог нь зураад тавьчих юм бол нөгөө адууны махан дуртай хүнд бас янз янзын бодогдоод байх хэрэгтэй гэсэн маягтайгаар ингэж бас ярьж ирсэн. Тийм учраас бол морио авъя тэгэхдээ бэлэгдлийн морь авъя. Тэр утгаараа хийморийн морь гэж. Хийморийн морь байвал яасан юм. Гэхдээ энэ бол заавал шийдсэн асуудал биш дээ. Зүгээр яг ард иргэдээ хэлж байгаа. Хийморийн морь, жигүүртэй морь. Нуруун дээрээ алтан соёмбо залсан цав цагаан өнгийн ариун. Ариун бүхний бэлэгдэл болсон цав цагаан өнгийн жигүүртэй хиймэр морь, хийморийн морь. Нуруун дээр алтан соёмбо залсан ийм төрийн сүлдтэй байвал яасан бэ гэж зүгээр санал болгож байгаа юм. Ингээд энэ дээр бол манай ард иргэд маань сайхан бодоцгоорой гэж хэлэх байна. За энэ бэлэгдлээс дутуугүй магадгүй илүү чухал хэд хэдэн зарчим суусан байна. За жишээлбэл Монгол хүн төрийн хамгаалтанд байна гэж орсон байна. Нэг мал төрийн хамгаалтанд гэдэг байсан шүү дээ. Тий яг одоо мал төрийн хамгаалалт, мал сүрэг төрийн хамгаалалт гэж байсан. Одоо тэрийг хэрэгжүүлэхдээ хүртэл нэг олигтой хэрэгжүүлж чадаагүй тунхаглалын шинж чанартай малчин ардаа бид хүндэтгэл яг. Гэхдээ хүнийг хийж болохгүй. Ерөөсөө энэ улсын үндэс нь хүн юм. Түрүүн би хэллээ шүү дээ. Энэ төр засгийн бүрийн хэнээс үүдэлтэй юм бэ? Хэн бүрийн эрхийг байнга өөртөө хадгалж явдаг гэхлээр хүн ард түмэн. Тэгэхээр төр нь өөрөө эргээд ард түмнээ мартчихдаг төр засаг нь. Ард түмнээс хол хөндий оршин тогтночдөг энэ байдлыг засахын тулд бид. Хүн төрийн хамгаалтанд байна гэж. Төр засгийн хамгаалтанд байна гэсэн энэ үндсэн суурь зарчмыг бас энэ үндсэн хуулийнхаа төсөлд суулгасан байна. Ингэснээрээ одоо яаж энэ хэрэгжих юм бэ? За, тэгвэл байгалийн баялаг дээр очиж яаж хэрэгжих вэ гэдэг зарчмаар нь хоёулаа тодруулж ярих юм бол байгалийн баялагийг бол бид хүний бий болгосон баялаг биш ээ. Олон сая жилийн өмнө янз янзын урвалын үр дүнд алт, зэс, нүүрс гэх зэрэг одоо сайхан баялаг бий болсон байна. Тэгээ бидний өвөг дээдэс маань энэ сайхан газар нутгийг бидэд өвлүүлж үлдээсэн байна. Энэ сайхан газар нутаг дээр Монголын ард түмний аз хийморь тохиож энэ том том баялаг ордууд үлдсэн байна. Одоо энийг хэний ч оролцоогүй бий болсон баялаг учраас шударга ёсонд нийцүүлж 3 сая монголчуудын дундын өмч болгоё. Бүр хүн болгоны Энхбаярын, Элбэг Доржийн, одоо Доржийн, Долгорын, Баатарын, Батагийн, Цэцгээгийн ингээд ерөөсө 3 сая Монголын иргэний дундын өмч болгоё. Энэ өдрөөс эхлээд Монголд ядуурал алга болно. Ядуу амьдрал гэдэг ойлголт байхгүй болно. Яг бол энэ дундын өмчийн өмчийг эдийн засгийн эргэлтэнд оруулж ашиг орлогыг хэн нэгэн хүн дундаас нь авахгүй. Одоо Эрдэнэтийг яаж их маргалдаж байна? Яг бол энэ дундын баялагийг л одоо булаацалдаад байна шүү дээ. Хувийнхан булаацалдаад, төр засаг булаацалдаад тэгээд одоо нэг нэгнийгээ янз янзаар хилээд л ингээ явж байна. Дундын баялаг болоод үндсэн хуулиндаа бичих юм бол Эрдэнэт ч тэр, Оюу толгой ч тэр, Таван толгой ч тэр энэ том том стратегийн ач холбогдол бүхий ордууд бол нийт монголчууд бидний одоо бидний ах дүүс, бидний өвөг дээдэс, бидний одоо таньдаг таньдаггүй 3 сая монголчуудын дундын өмч болоод тэгээд тэдний одоо хармаанд гэх юм уу, халаасанд гэх юм уу, хадгаламжийн дэвтэрт нь ч гэдэг юм уу. Энэ баялагийг ашигласан орлогын тодорхой хэмжээнд хуваарилагдаж орж ирж байна. Тийм учраас би зоригтой хэлж байгаа юм. Байгалийн баялагаа дундын баялаг болгож зарласан цагаас эхлэн энэ зарласан зарчмаа хэрэгжүүлсэн цагаас тэр мөчөөс эхлэн ядуу амьдрал, ядуу хүн гэдэг ойлголт Монголд байхгүй болно. Ингэж төр өөрөө хүнээ хамгаалтанд авна гэж. Хоёрдугаарт бол Монгол хүнийг өшөө яаж хамгаалтанд авах юм? Гэр бүлийн хамгаалтанд авна. Гэр бүл гэдэг ойлголтыг бол бид одоо үнэхээр нийгмийн төвд тавих ёстой гэж. Дандаа өрх толгойлсон эмэгтэй, өрх толгойлсон эрэгтэй, өн чинь ерөөсөө хүүхэд гэж ярьсаар байгаад бид нар дасаад байх ёстой юм шиг. Ингэж байгааг бол бид засах ёстой. Тийм учраас бол гэр бүлийн харилцааг бид үнэхээр их эрхэмлэж, гэр бүл бүрэн бүтэн байх нь бол иргэний журамт үүрэг болгож хүүхдээ өв тэгш хүмүүжүүлэх, гэр бүлээ бүрэн бүтэн байлгах асуудлыг бас энэ тусгаж байгаа. Тэгж чадсан 25 одоо энд зарим нь одоо их жоохон юм шиг боловч үнэн хэрэг дээрээ цаагаараа маш том одоо гэр бүлийн ач холбогдолтой зарим заалтууд орсон байгаа. 25 жил тасралтгүй одоо гэр бүлээ бүрэн бүтэн байлгаж амьдарсан гэр бүлд бид төр засгаас тэр байгалийн барьяас олсон орлогоор нь хуримтлуулж, хуримтлал бий болгож орон сууцны байраар үнэгүй хангах ёстой гэж. Хөгшчүүл, олон хүүхэдтэй эмэгтэй, за тэгээд хөгжлийн бэрхшээлтэй эрэгтэй, хүнд өвчтөй хүнийг эмчлэх эмнэлгийн зардлыг төр засгаас даах ёстой гэж. Залуучуудын дээд боловсролын зардлыг төр засгаас даах ёстой гэж. Ингэж монгол хүн чинь нөгөө биеийн бяраар нэг хоёрыг сэтгэлийн бяраар олныг дийлнэ гэдэг зарчим энэ үндсэн хуульд тэгж тусч байгаа. Бид дээд боловсролтой болж сэтгэлийн бяртай мэдлэг боловсролтой болно. Хятадуудтай Оросуудтай эднийг муулж биш. Харин эдэртэй барилдаад эсвэл одоо ямар нэгэн байдлаар бие махбодоороо үзээд дийлэхгүй. Монгол хүн чадaltaй. Сайхан сайхан аваргуудтай. Тэгэхдээ тэр тооны олонгоор биднийг бол дарна штэ. Малгайгаараа цохиж унаа гэж бас ярьдаг. Тэгэхээр олон хүн бүхий үндэстний малгайн цохиулж унахгүйн тулд бид оюун ухаанаараа тэдэртэй өрсөлдөж хэдэн зуун хятадтай, хэдэн зуун оростой, хэдэн зуун америктай энэ тэнцүү өрсөлдөх чадвартай нэг монгол хүнийг бүр бий болгоё л даа. Хамгаалъя л даа. Тэгээд 3 сая монгол хүнийг тийм болгоё л даа. Ингэхийн тулд дээд боловсролыг бол заавал эзэмшүүлэх ёстой гэсэн санаа энд бас туссан байгаа. За тэгээд дараагийн энд нэг зүйл болохоор Бүгд Найрамдах Монгол улсын ард түмний төр засгийг бүрдүүлэх бүрэн эрх гэж. Төрийн эрх ард түмний гарт бүрэн байна гэдэг ийм зүйл одоогийн үндсэн хуулийн санаанд бол бий. Тэгэхдээ бол бид нар тэрийг алдсан гэж би хэлсэн тийм. Энэ талаар би тодорхой тайлбарласан шүү дээ. Өнөөдрийн үндсэн хуульд бол муу туссан байгаа учраас бид ингэж тодорхой тусгалаа гэж. Одоо энэ тусгай тодорхой тусгасныгаа яаж хэрэгжүүлэх вэ гэхээр түрүүн би хэлсэн одоо олон улсад хүлээн зөвшөөрсөн онол байдаг. Энэ бүрэн эрхийг гурав хуваадаг. Засаглалын эрх мэдэл гэж. За гүйцэтгэх засаглал, засгийн газар, хууль тогтоох засаглал, парламент, шүүх засаглал, шүүх гэж. За тэгэхээр энийг гурван хувааж байгаа. Дээр нь бид сүүлийн жилүүдэд хяналт ерөөсөө алга болчихж байна. Ерөөсөө хяналт алга болсон. Нөгөө төсвийн мөнгө яаж зарцуулж байгаа, төрийн өмч яаж зарцуулж байгаа юм. Ард түмний эрх ашиг яаж хамгаалж байгаа гэдэг асуудлыг хянадаг ямар ч байгууллага байхгүй. Шахуу болчихсон байна шүү дээ. Үндсэн хуулиар энэ асуудлыг бол сайн зохицуулж чадалгүй орхигдуулчихж. Тэр үед магадгүй одоо эрх чөлөөтэй боллоо. Одоо нэг хянаад шалгаад байх юм байхгүй. Тийм учраас бол ерөөсөө л одоо чөлөөтэй тавьж өгч ивэл болоо гээд нэг тал руу хэтэрхий туйлшсан байж магадгүй. Тэгэхээр дандаа юмыг боож болохгүй. Гэхдээ бүр ингээд задгаа тавьж болохгүй. Энэ хоёрын дунд зохицуулалт байх ёстой гэдэг утгаараа хянах эрх мэдэл гэж бид нар нэмсэн байгаа. Зарим улс орны үндсэн хуулинд бол энэ төрийн бүрэн эрхийг таван засаглалын эрх мэдэл болгож хуваасан байдаг. Гүйцэтгэх, хууль тогтоох, шүүх, хянах, төрийн алба гэж. Тэгэхээр бид төрийн албыг бол бие даасан засаглалын эрх мэдэл болгож зохицуулах нь арай юу бол гэж бодож тал талаас нь үзэж судалж байгаад тэгээд гүйцэтгэх засаглал буюу засгийн газар, шүүх засаглал буюу шүүх, хууль тогтоох буюу парламент, тэгээд дээр нь хянах засаглалын эрх мэдэл гэж дөрөв дэх засаглалын эрх мэдлийг гаргаж ирсэн байгаа. Энэ үндсэн хуулинд суулгасан байгаа. За энэний цаана юу вэ гэхээр бол ерөөсөө хуучин ардын хяншил хороог тэр нэрээр нь үйлдэлээр нь бол одоо эрх мэдлээр нь бол тийм биш л дээ. Яг нэрээр нь бол ард түмэнд дассан. А яг үйл ажиллагаараа бол яг тэр хуучин ардын хяншил хороотой биш. Тэгтэл хянах байгууллагыг бий болгоё гэж. Тэгэхээр тэрийг бол хэн нэгэн хүн бий болгохгүй. Ард түмэн өөрөө тэр ардын хяншил хорооны гишүүнийг сонгоно. Тэгэхээр ардын хяншил юу хийх юм? Хүн болгон дээр очиод шалгаад байхгүй. Зөвхөн төсвийн мөнгийг яаж зарцуулж гэнэ үү? Төрийн өмчийг яаж зарцуулж гэнэ үү? Төсвийн мөнгийг ашиглаж ажиллаж байгаа байгууллага албан тушаалтан яаж ажиллаж гэнэ үү? Төсвийн мөнгө хөрөнгийг төрийн өмчийг ашиглаж эзэмшиж үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага одоо албан тушаалтан яаж ажиллаж гэнэ үү? Зөв зүйтэй ажиллаж гэнэ үү? Дундын баялаг нөгөө байгалийн баялагийг зөв зүйтэй зарцуулж байна гэсэн. Зөвхөн энэ одоо хэмжээн дээр л хяналт тавина гэж байгаа. Ардын хяншил хороо бол тэгээ хорооны гишүүнийг бол ард түмэн сонгоно. Дээр нь хүний эрхийн үндэсний хороо гэж байна. Энэ хүний эрх эрх чөлөөтэй холбоотой аливаа асуудал зөрчигдөж гэнэ үү гэдгийг л хүний эрх эрх чөлөө асуудлыг хариуцсан хүний эрхийн үндэсний хороо түүний гишүүд хариуцна. Тэр одоо хүн хэлбэгдэж байгаа бол эсвэл одоо хүний эрхтэй холбоотой асуудлыг хуулиар дордуулж байгаа бол тэр бүхнийг шаардаж, шалгаж, засаж, залруулж энэ асуудлыг хөөцөлдөх ийм эрх бүхий субъектыг хянах эрх мэдлийн хүрээнд бий болгох нь зүйтэй гэж үзэж байгаа. Бас л ард түмэн өөрөө сонгоно. Хэн нэгэн хүн томилохгүй. Хэн нэгэн хүн томилчвал одоо хүний эрхийн үндэсний одоо комисс гэж ажиллаж байгаа. Томилгооны учраас ерөөсөө дугарч чаддаггүй. Дугарах гээд дугардаггүй. Чи томилогдсон учраас дуугүй байгаарай, учиртай байгаарай чи гээд ингээд хэлээд суулгаад идэв. Тэгвэл ард түмнээс сонгогдсон элч бол эсвэл тэр хүний эрхийн үндэсний хорооны гишүүн бол ард түмнээс сонгогдсон ардын хяншил хорооны гишүүн бол хэнээс ч айхгүй шүү дээ. Ард түмнээс л айна. Хэн ч чамайг сонгож гин, хэн ч чамайг томилж гин, тэрнээс л хүн айдаг юм бэл. Одоо тэгэхээр яагаад ард түмнээс айхгүй нэ гэхээр ард түмэн сонгоогүй учраас шүүхийг ард түмэн сонгоогүй, засгийн газрыг ард түмэн томилоогүй, хүний эрхийн үндэсний комиссыг ард түмэн томилоогүй, тийм учраас ард түмнээс айхгүй шүү дээ. Их хурлын гишүүд маань ч гэсэн ард түмний эрх мэдлийг өөртөө шилжүүлээд авчихсан гэж буруу ойлгоод үндсэн хуулийн өнөөдрийн зохицуулалт тийм байна гэж ойлгоод за та нар зүгээр 4 жил дуугүй бай. Бид юу амлах та нарт падгүй гээд амласнаа ор тас мартаад шал өөр юм хийгээд сууж шít. Нөгөө сонгуульд олсон шархаа нөхөх гээд тэгээ сууж. Энийг бол ард түмэн өөрөө сонгож байгаа нөхцөлд бол тийм байдал үүсэхгүй гэж үзэж байна. За тэгээ бас нэг онцлог бол одоо энэ сонгуульд хэн ялж байгаа? Баян ялж байна. Яагаад? Яагаад гэвэл телевизийн цагийг их худалдаж авч байна. Машин одоо тэр ухрах судалгааны үйл ажиллагаа явуулж байгаа машиныг илүү гоё чимэглэж байна. Машин олноор нь хөлсөлж байна, түрээсэлж байна, худалдаж авч байна, самбараа олноор байгуулж байна, тий, байрлуулж байна. Одоо би Хөвсгөлд очиод манай нэр дэвшигчтэй ингээд уулзсанаар жол манай нэр дэвшигчийн зураг бол нэг хоёр л газар байдаг. А нөгөө одоо улс төрийн бэл бичэнтэй хүмүүсийн эсвэл намуудын нэр дэвшигчдийн ухуулах сурталчилгааны материал ерөөсөө бараг одоо бүр булан буланд хашааны банз болгон дээр хадаастай байна шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо тэнцвэргүй байдлыг бий болгож байна. Тэгэхээр ард түмэн хүссэн хүсээгүй өөрөө хөтлөгдөж тэр олон дахин сурталчилсан хүнийг сонгох. Дээр нь тэгээ хар машин ажиллах, мөнгө тараах, Сонгуулийн нөгөө царцаа ажиллах, за тэгээд сонгуулийн тогтолцоо гэсэн янз янзын асуудал байна. Тэгэхээр бид нар бол энийг засахын тулд бол сонгуулийн зардлыг төсөвд даана гэж. Хэрэв одоо төсөвд даадаг байсан бол өнөөдөр ард түмнээсээ хэдэн төгрөг авч сонгуульд оролцох хүмүүс бол ард түмэндээ л үйлчилнэ. Өнөөдөр ард түмнээс мөнгө авахгүй. Өөр хэн нэг. Харин өөр хувийн том компаниудаас мөнгө авч байгаа учраас ард түмнийг ашиглаж ямар нэгэн өндөр албан тушаалд очиод эргээд тэр хүндээ үйлчилж байгаа. Тэр компанид ашигтай шийдвэрийг кноп даргаж гаргаж байна. Эсвэл гарын үсэг сууж гаргаж байна шүү дээ. Тэрэнд нь ард түмэн бухимдаад байгаа. Тэгэхээр ард түмэн маань их ухаантай. Юмны цаад наадыг ойлгож байгаа. Тэгэхээр бид нар бол өнөөдөр ард түмэн даана гэхлээр зарим хүмүүс хэлнэ. Аа, их мөнгө ард түмэн дээр үүрлэхгүй гэж. Тэгэхээр ард түмнээр даалгахгүй наана буян хийж байгаа боловч цаагаараа ард түмний бүхэл бүтэн том уул уурхайн баялагийг өөр компанид өгч ард түмнээ мөлжиж шулж байгаа энэ байдлыг ийм байдлаар тасалан зогсооё гэж. За тэгээд дээр нь сонгуулийн саналын хуудсыг зөвхөн гараар тоолно гэж. 3 сая монголчууд сая 800 сонгогчтой тэрний 70% сонгуульд оролцсон гэх юм бол одоо нэг сая 200 мянган сонгогчийн саналыг гараар тоолж чадахгүй 300 мянган 300 сая хүнтэй байгаа Америктэй адилхан миллиард 300 сая хүнтэй байгаа Энэтхэгтэй адилхан машинаар тоолно гэж ингэж бодлоод хэрэггүй. Тэгэхээр бид нар бол зарим юм дээр бол одоо ерөөсөө ард түмэн өөрөө гараараа тоолоод шударга сонгуулийн дүн гаргаж сурах хэрэгтэй. Ингэж бүгдээрээ шударга сонгуул явуулж ард түмнээсээ шалтгаалсан, ард түмнээсээ айдаг ийм төр засгийг эмхлэн байгуулж ингээд ард түмнийхээ төлөө үйлчилдэг төр засгийг байгуулж энэ улс орноо хөгжүүлэх ийм гарцыг энэ үндсэн хуулиараа олж явъя гэж ингэж бодсон. Парламентын маань хэлбэр засаглалын хэлбэр өөр. Парламентын хувьд бол хоёр шаттай байна. Хоёр танхимтай байна. Хоёр шаттай, хоёр танхимтай. Нэг нь бол одоо хуульчнаар зүйрлэж ярих юм бол улсын бага хуралтай адилхан. Одооны хуралтай адилхан. За. А нөгөөх нь бол энэ бол доод танхим гэж. Дээд танхим нь болохоор хуучин ардын хуралтай адилхан үндэсний хуралтай гэж. Үндэсний хуралдааг бол нам бусчуудын нам бус одоо намын гишүүн байж болно л доо. Тэгэхдээ 250 хүний гарын үсгийг цуглуулж чадсан хүн тэр одоо үндэсний хуралдаан сонгуульд нэр дэвшинэ. Зардлаа засгаас гаргуулна. Тэнцүү өрсөлдөнө. Тэд ард түмэн өөрийнхөө дундаас намын жагсаалтаар биш шууд өөрийг нь сонгох маягаар энэ сонгуулийн тогтолцоог зохицуулж байгаа учраас өөрийнхөө төлөө энэ хүнийг сонгочихно. Сум болгоноос нэг, хороо болгоноос нэг ингээд монголоор бодох Монгол одоо сум хорооныхоо тоогоор бодох юм бол нэг 500 гаруй 600 орчим хүн сонгогдоно. Гэхдээ тэд нар бол байнгын ажиллагаатай биш. Жил 4 удаа улирал болгонд 10 ажлын 10 өдөр хуралдаж бага чуулганы гаргасан хууль тогтоомжийг засах залруулах, бага хуралдааны хуралдаан гаргасан хууль шийдвэр зөв буруу гэж засах залруулах, хориг тавих ч юм уу. Эсвэл бага хуралдаан гишүүд өөрсдөө ажлаа муу хийсэн бол огцруулах ч юм уу, хариуцлага тооцох энэ эрхийг эдлэнэ. Яг ард түмний дунд амьдарч байгаа улсууд Улаанбаатар хотдоо жил 4 удаа цуглахдаа бол үнэхээр энэ тасарсан байгаа байнгын ажиллагаатай гэсэн нэртэйгээр байнга одоо юу гэдгийг ард түмнээс тасархай байгаа хүмүүсийг бас байранд нь тавих тодорхой хэмжээгээр хамтын одоо эрүүл саруул байдлаар ажиллах тийм харилцаа үүсдэг гэж ингэж бодож байгаа. За бага хуралдаа болохоор харин намын жагсаалтаар гэж. Одоо манайх бол намын жагсаалтаар сонгогдох эсвэл ерөөсөө нам бусаар сонгогдох гэсэн хоёр туйлширсан үзэл яваад хоорондоо зөрчилдөд байгааг парламентыг бүрдүүлэх, дээд доод танхимыг бүрдүүлэх <coughs> энэ сонгуулийн тэмцээнд үндэсний хуралдаагаа яг ард түмний тэр харилцаа холбоо таслахгүйн тулд бол мажоритар буюу шууд сонгогдох зарчмаар бага хуралдаагаа намын жагсаалтаар. Нам гэдэг чинь бас нэг заавал үүсгэх юм бас биш. Намын өрсөлдөөн дунд, үзэл бодлын өрсөлдөөн дунд бид улс орны хөгжлийг яаж авч явах вэ гэдэг ийм одоо хамгийн сайн шилгэрсэн, шалгарсан одоо бодлого нь тухайн үедээ амжилттай хэрэгжиж явах ёстой. Тийм учраас бол бага хуралдаагаа намын жагсаалтаар үндэсний их хуралдаагаа шууд ард түмний дундаас шууд санал өгөх байдлаар ингэж сонгоё гэж. Ингээд энэ хоёр нийлж ээж хууль тогтоох эрх мэдлийг илэрхийлнэ. Хууль тогтоох засаглалын эрх мэдлийг хэрэгжүүлнэ гэж. За засгийн газрыг бол ямар нэгэн ерөнхий сайд гэж нэг хүүхэлдэйнүүд ч юм уу шиг эсвэл одоо юу гэдэг чинь хуйвал даанаар гарсан хүмүүс ч юм шиг ийм одоо хүмүүс ажиллуулах биш. Шууд ард түмний дунд нэр дэвшиж сонгогдсон ерөнхийлөгч толгойлно. Аа зөв. Тий. 50 нас хүрсэн Монгол улсын уугуул иргэн буюу өвөө эмээ, аав ээж өөрөө эхнэртэйгээ Монгол улсын иргэн, гурван үеэрээ Монгол улсын иргэн ийм одоо 50 нас хүрсэн хүнийг. Нэр дэвшвэл ард иргэд хамгийн шилдгийг сонгоод тэр хүн шууд засгийн газраа толгойлно. Тэр өөрөөр хэлбэл гүйцэтгэх засаглалыг ард түмэн өөрөө байгуулж байна. Хууль тогтоохыг ард түмэн өөрөө байгуулж байна. За тэгэхээр түрүүн би хэлсэн шүүхийг, шүүгч нарыг бас ард түмэн сонгох учраас шүүгчийг ч ард түмэн байгуулна. Хянах эрх мэдлийг хэрэгжүүлж байгаа хүний эрхийн хороо, ардын хяналтын хороог бол бас ард түмэн байгуулж байгаа. Дөрвөлээ ард түмний сонголтоор л байгуулагдана. Тэгээд тэр ерөнхий чинь өөрөө сонгогдчихоод засгийн газрынхаа ажлыг хийж чадахгүй бол бас л огцруулж болно. Тэгэхгүй нэг одоо нэг болохоор бүх юмд орооцолдоод байдаг ерөнхийлөгч. Нэг болохоор юу ч мэддэггүй ерөнхийлөгч юм шиг нэг юм ойлгомжгүй байдал дунд хамгийн хариуцлагагүй харилцаа үүсэж байгаа учраас бид энийг ингэж засъя. Ингэж шууд ард түмнийхээ хяналтанд, хараа хяналтанд аваачиж өгье гэж ингэж бодсон. Тийм учраас бол энэ дөрвөн засаглалын эрх мэдэл бол дөрвөлээ ард түмнээс сонгогдоно. Ингэж одоо олон шат дамжлага бий болохгүйгээр, ойлгомжгүй албан тушаалтнууд бий болохгүйгээр шууд ард түмнээс сонгогдож сонгогдсон өдрөөс эхлэн ажиллах ийм бололцоог хийж байгаа. Ер нь сүүлийн үед бол парламентын гишүүдийн тоог их ярих болсон. Доод танхимын гишүүдийн тоог ер нь яг одоо бид нар бол нэг болохоор 55 эсвэл 99 76 гэдэг энэ хувилбараар л ард түмэн өөрөө шийдэж байгаа. Миний хувьд бол яг хувь хүний хувьд бол 55 хангалттай гэж боддог. Тэгэхдээ зарим нь 99 гэж ярьдаг. 99 нь тэнгэрч гэж янз янзаар ярьдаг юм билээ. Одоо бол 76 гэж байдаг. Тэгээд бид нар бол энд хоёр тоо тавьсан байгаа. 59 зураас 99 гээд. Тэгээ ард түмэн маань хэлэлцэж байгаа л 55 байна уу, 76 байна уу, эсвэл 99 байна уу гэдээ л ард түмэн маань шийд. Би хувьдаа бодохдоо 55 хангалттай болов уу гэж ингэж бодож байгаа. А харин үндэсний хуралдаа сум болгоноос нэг хүн, хороо болгоноос нэг хүн гээд бодох юм бол нэг 550 орчим хүн байх юм байл. Гэхдээ тэр 550 хүн цалин авахгүй. Байнга ажиллахгүй. А улиралд нэг удаа ажлын 10 хоног л хуралдаж бага хуралдаан гаргасан шийдвэр дээр хяналт тавих, зарим бүр эрхийнхээ дагуу шийдэх ёстой шийдээд тэгээд тараал явчихна. Хийж байгаа ажлаа хийгээд үргэлжлүүлэл хийнэ. Одоо ямар нэгэн бизнесийн компанид ажиллаж хүн байж болно. Зүгээр малчин ч хүн байж болно. Зүгээр эмч багш хүн байж болно. Тэгэхдээ нэг онцлог нь үндэсний хуралдаан гишүүн намын гишүүнчлээсээ түтгэлзэнэ гэж байгаа. Зөв. Харин бага хуралдаан гишүүн намын гишүүн байна гэж байгаа. Ингэж намын гишүүн нь яаж ажилладгийг, намын гишүүн бус нь яаж ажилладаг юм энэ хоёр хоорондоо ингэж сайхан хамтран ажиллах эсвэл заримдаа нэг нэгнийхээ алдааг засаж ажиллах тэр ямар дундаас нь сайхан үр дүн гарах вэ гэдгийг бол одоо ард түмэн маань харж ашиг шим хүртэх байхаа гэж ингэж бодож байгаа. Монгол улс маань өргөн дэлгэр уудам нутаг оронтой. Тэгэхээр засаг захиргааны хувьд ерөнхийдөө орсон өөрчлөлтүүд юм хүн бол. Тий, засаг захиргааны нэгжийн тухайд бол бид улсын чанартай хот гэсэн ойлголтыг бий болгож байгаа. Энэ Эрдэнэтийгээ аймаг болгохын оронд улсын чанартай хот болгоё. Дарханыгаа аймаг болгохын оронд улсын чанартай хот болгоё гэж. Аймгийн төвүүдийг бол хот, орон нутгийн чанартай хот гэж. Тэр хотын бас нэг тэр соёл иргэншлийн онцлогийг тооцсон зохицуулж үндсэндээ хуульдаа хийхгүй бол дандаа аймагжих, хөдөөжих процесс ингэж явсаар байгаад тэгээд хот маань аймаг болдог. Аймгийн төв маань сум болдог. Сум маань баг болоо явждаг. Тэр одоо тогтолцоо маань өөрөө өнөөдөр энэ эдийн засгийг идэвхтэй хөгжүүлэх, үйлдвэржүүлэх бодлоготой. Хүн амын суурин амьдралын соёлтой болгох, боловсролын чанарыг сайжруулах зэрэг энэ одоо шаардлагатай зөрчилж байгаа учраас бид Эрдэнэтээ Дарханаа, за магадгүй яваандаа Чойбалсан хотыг, за Хэнтий Чингис хотыг, за ингээд Төв аймагт аль нэгэн хотыг, за тэгээ Арваахэр ч юм уу, Цэцэрлэг ч юм уу, Хархорин ч юм уу, за тэгээд Улиастай ч юм уу, Ховд ч юм уу, ийм одоо хотуудыг улсын чанартай хотууд болговол тэнд одоо амьдралаа шийдэх, үйлдвэрлэл хөгжүүлэх, тэнд сурч боловсрох, эмчлүүлэх бололцоо бол нэмэгдэж бүгдээрээ Улаанбаатар хот руу тэмүүлдэг тэр одоо нүүдэл суудлыг бол хорж биш. Хотын засаг даргын захирамжаар юм уу ямар нэгэн шийдвэрээ хорж биш, харин тэнд нь өөрт нь амьдралыг бий болгох, тэнд нь орон сууцаар хангаж, сургуулийг байрлаж өгч, дэд бүсээр нь холбож, тэр хотын статустай болж өөрөө бие дааж асуудлыг шийдэх бололцоотой болгож хөгжүүлье гэж. Тэгж байж Монгол улс жигд хөгжинэ. Тэгэхгүй бол ганцхан Улаанбаатар хот хөгжөөд бусд нь бүгдээрээ хоцрогдсон ийм байдалтай байж болохгүй. За нийслэлийн хувьд бол нийслэл өөрөө нийслэл юм чинь. Хэдийгээр улсын чанартай хоттой төстэй боловч энээс илүү статустай байх ёстой, эрх зүйн байдалтай байх ёстой гэж үзээд нийслэлийн иргэд нийслэлийнхаа засаг даргаыг өөрөө сонгоно гэж байгаа. Өөрөө сонгоно. Энэ нийслэлийн засаг дарга учраас бид одоо энэ нөхрийг сонгоно. Энэ нийслэлийн засаг даргаар ажиллаж чадна гээд тэр намууд нь өрсөлдүүлнэ, хувь хүн нэр дэвшнэ үү ингээд сонгогдоно. Тэгээд тэр нийслэлийн засаг дарга бол өөрөө яг тэр сонгогчдын өмнө хариуцлага өөрч ажиллана гэж. За тэгээд ухарж бас улсын бага хуралдаан гишүүний. Эрх зүйн байдалтай холбогдуулж тэр гишүүн сайн ажиллахгүй байвал яах вэ гэхээр 10,000 сонгогч энэ сайн ажиллахгүй байна гэж одоо нэрээ бүр тодорхой, овгоо тодорхой, тэгээд регистрийн дугаар мугаараа тодорхой бичээд тэ гар үсэг зурсан нөхцөл тэр 10,000 хүний гар үсэгтэй л байвал тэр бага хуралдаан гишүүнийг эггүүлэн татах эсэх тухай асуудлыг шийдэж болно гэж байгаа. Тийм учраас бол ахиад л ард түмнийхээ хараа хяналтанд парламентын гишүүд орж ирнэ гэсэн үг. За дээр нь ард түмний саналаар саналыг тусаж үйл ажиллагаагаа явуулж явах ёстой төр засаг гэж бодож байгаа учраас тодорхой тооны хүмүүсийн гар үсгийг цуглуулж чадсан асуудлыг төр засгийн аль нэгэн шатны байгууллага заавал хэлэлцэнэ гэж. За жишээлбэл одоо тодорхой хэмжээний тоо цуглуулж чадсан хуулийн төслийг улсын бага хурлаа заавал хэлэлцэнэ гэж. Тэгэхээр ерөнхийдөө засгийн газар хууль санаачилж байж болно. Бага хуралдаан 8-аас дээш тооны гишүүн хууль санаачилж байж болно. Үндэсний хуралдаан 45-аас дээш тооны гишүүд хууль санаачилж байж болно. Ард иргэд тодорхой тооны гар үсэг цуглуулсан нөхцөлд бол хууль санаачилж байж болно гэж ингээд дөрвөн хууль санаачлах эрх бүхий объектыг этгээдийг энэ хуулинд бас заасан байна. Тэр утгаараа хууль санаачлах эрхийг бол ганцхан 76 гишүүд тус тусдаа засгийн газар ерөнхийлөгч гээд ингээд 78 орчим этгээд эдэлдэг. Ард түмэн ерөөсөө хууль санаачлах эрх. Зүгээр л саналаа яриад л байдаг. Тэрийг тэгээ тоож байгаа ч хүн байхгүй. Тэгвэл үгүй ээ. Одоо энэ үндсэн хуулийн шинэ төслөөр бол тодорхой тооны гар үсэг цуглуулж чадсан хуулийн төсөл бол заавал улсын бага хуралдаанд бүр өргөн барьснаас хойш 30 хоногийн дотор хэлэлцэгдэж эхэлнэ гэсэн ийм зохицуултыг бол энэ үндсэн хуулийн шинэ төсөлд тусгасан байна. Ингээ бодоод үзвэл бага хуралдааг их хуралдаан хянадаг. Их хуралдаан 1/4 жил болгон дахин сонгогдож байдаг. Тэгэхээр 4 жил дотор бол тэр их хуралдаа 100% солигдох бололцоотой гэсэн үг. Тэр утгаараа байнга одоо чадaltaй эх орныхоо төлөө зүрх сэтгэлтэй хүмүүс нь эсвэл улиран сонгогдох, эсвэл шинээр сонгогдох бололцоог нээж байна. Улсын их хуралдаанд орох үе таалга өргөн байна гэсэн үг. Ингэснээрээ шууд ард түмэн нөгөө төр засгийн бүрэн эрхийг хэрэгжүүлэх эрхээ эдэлж байна гэсэн үг. Тэр утгаараа үндэсний их хуралдаа байнга тэгж сэргэгдэж солигдож явах бололцоотой учраас бол тэр гишүүнийг заавал татан буулгах тухай асуудлыг оруулаагүй. Харин бага хуралдаа бол 4 жил ажиллах ёстой учраас тэр харин гишүүний ажиллагаа муу байвал ард түмэн тодорхой хэмжээний гар үсэг цуглуулж чадвал тэр гишүүнийг татан буулгах, эггүүлэн татах эсэх тухай асуудлыг шийднэ. Ерөнхийлөгч хууль зөрчсөн байвал улсын дээд шүүх, үндсэн хуулийн цэц байхгүй улсын дээд шүүх хоёр нэгдэж нэг одоо субъект болох ёстой гэж үзэж байгаа. Тэр утгаараа ерөнхийлөгч хууль зөрчиж ажиллагаа явуулсан бол улсын дээд шүүх тэр ерөнхийлөгчийн хууль зөрчсөн ажиллагааг авч үзэж тэгээд шийдвэрээ гаргавал үндэсний их хуралдаа тодорхой одоо босго давж тэр ерөнхийлөгчийн огцруулах эсэх асуудлыг эцэслэн шийдвэрлэнэ гэж байгаа. Шүүхийг ард түмнээрээ сонгоно гэж байгаа. Ингээд ерөөсөө хараа хяналттай хэн нэгэн хүн одоо ерөөсөө хэнд ч хүрж болохооргүй, хариуцлага тооцож болохооргүй тийм дархлаатай байдлыг бол энэ үндсэн хуулийн шинэ төсөл арилгаж байгаа. Ард түмнийхээ хараа хяналтын дунд айдаг ард түмнээсээ бас дэмжлэг авч сонгогддог. Ард түмнийхээ мөнгөөр сонгуульд оролцоод тэгээ эргээд ард түмэндээ үйлчилдэг. Дундын баялгаа ард түмэндээ өмчлүүлдэг. Төр засгийн бүр эрх ард түмэнд байнга хадгалагдаж байдаг. Ажил хийж чадахгүй нь хугацаанаас өмнө огцорч болж байдаг. Ийм зохицуултыг энэ үндсэн хуулинд хийсэн байгаа. Тэр яг л олон нийтийн ард иргэдийн хүсэж байгаа л бүх зүйлүүд ерөнхийдөө одоо бид бол ингэж бодож байгаа тий. Ард иргэдийн маань хүссэн, ард иргэдийн маань тэгээч гэж шаардсан ийм зүйл заалтууд ийш орсон болов. Бид одоо ард иргэдтэйгээ байнга л уулзаж байдаг, санаа бодлыг нь тусгаж судалж л байдаг. Тэр бүхнийг л энэ үндсэн хуулийнхаа төсөлд хийсэн. Гэхдээ бас хэтэрхий нарийвчилж зүгээр жирийн хуулинд орох ёстой зүйл заалтыг үндсэн хуулинд бас оруулж болохгүй учраас бол тэр болгоныг оруулж чадаагүй. Гэхдээ үндсэн одоо нийгэмд өнөөдөр зөрчигдөд байгаа зөрчилтэй байгаа асуудлыг том том асуудлыг ийм байдлаар зохицуулах нь илүү оновчтой болох болов уу. Өнөөдрийн ээдрээтэй энэ ертөнцөд цаг үед орон зайд бид ийм ээдрээтэй асуудлыг зохицуулж чадах тийм шинэ хөгжлийн үндсэн хуультай болж иж Монгол улс маань хөгжих болов уу. Монгол улсын ард иргэд маань төрийнхөө хамгаалтанд байж улс орондоо эзэн сууж амьдрах болов уу гэж бодож байгаа юм аа. Тэгэхээр бид хоёрын ярилцах хугацаа ерөнхийдөө бас өндөрлөх тал руу орсон, цаг нэлээдгүй бас давчихсан байна. Тэгээд би ойлгохдоо бол энэ хуулийн төслийг өнөөдөр бидний энэ хямралд хэрэгтэй байгаа тэр stand by хөтөлбөр энэ тэр гэдгээс илүү том чухал юм баримтатчиг бидний өмнө гаргаад иржээ. Маш чухал юм зүйл. бий болсон байна гэдгийг бас өнөөдөр нэвтрүүлгээр дуулгасандаа их баяртай байна. Тэгэхээр сүүлийн цөө хормыг бас танд үлдээе. Таны ярих гэсэн зүйлийг бас би асууж чадаагүй байж болно. Үндсэн хууль бол ерөөсөө өнөөдрийн асуудлыг зохицуулна, ирээдүйн асуудлыг зохицуулна гэсэн. Тэгээ өнгөрсөн одоо туулж ирсэн түүхээ бас өөртөө дотор агуулж явдаг гэж гурван цаг хугацаанд дунд байдаг ийм хууль эрх зүйн дээд бичиг. Харин зүгээр хууль бол эсвэл засгийн газрын хөтөлбөр, тэр олон улсын байгууллагатай байгуулж байгаа тэр ямар нэгэн хөтөлбөр бол зүгээр л өнөөдрийн л байдлыг зохицуулах гэж оролдож байгаа тийм л зорилготой байдаг. Тийм учраас бол энэ үндсэн хууль маань өнөөдөр үнэхээр тэр засгийн газрын байгуулж байгаа, олон улсын хууль байгуулж байгаа тэр гэрээнээс бол хэд дахин битгий хэл одоо хэдэн одоо он жилээр нь бодох юм бол хэдэн арван жилээр том орон зай цаг хугацаа багтаасан тийм чухал баримт бичиг л дээ. Тийм учраас бол бид одоо ард иргэдээ хэрүүл маргаан дунд биш, харин цагаан сараа үндсэн хуулиа хэлэлцүүлэх байдлаар энэ үндсэн хуулийн зүйл заалтан дээр санаа бодлоо солилцох байдлаар цагаан сараа угтаасай. Тэгээ гарч байгаа гал тахиа жилийг одоо бид угтаж байна. Тахиа ямар одоо шувуу билээ, амьтан билээ гэж ярих юм бол үүрээр их эрт босдог, өөрөө сэрдэг. Өөрийнхөө сайхан одоо юм уу зарим унтж байгаа хүнд бол муухай ч дуу тайван шиг санагддаг гэж боддог. Ямар ч байсан одоо тахиа дуугарч хүмүүсийг сэрээдэг. Энэ үндсэн хууль тэр утгаараа яг энэ тахиа жилийн өмнө гарч ирж байгаагаараа ард түмнийг сэрээж байгаа. Ард түмнийг нойрноос нь сэрээж байгаа. Эх орондоо эзэн болох ёстой шүү гэдгийг сануулж байгаа. Ийм үндсэн хуулийн төсөл болсон байх аа гэж ингэж найдаж байгаа. Энэ сайхан завшааныг ашиглаад ард иргэдээ хандаад та бүхэн маань сэрээрээ. Улс орондоо эзэн болоорой. Баялагтай эзэн болоорой. Монголчууд бол үнэхээр их ирээдүйтэй ард түмэн шүү. Энэ ирээдүйг энэ үндсэн хуулийн шинэ төсөл дотор агуулсан байгаа шүү. Энийг та өөртөө өөрийн болгож аваад үр хүүхэдтэйгээ, найз нөхөдтэйгээ, аав ээжтэйгээ хамт хэлэлцээд дутуу байгааг нь гүйцээгээд илүү байгааг нь хасаад мэргэн оновчтой сандаа тусгаад өөрийн болгож батлаарай гэж хүсэх байна. Ингээд сар шинэдээ сайхан шинэлээрээ та бүхний санасан сайхан сэтгэл бүр чинь сэтгэлчлэн бүтэх болтугай гэж хүсэн ерөөж байна. Тэгэхээр нэвтрүүлгийн маань урилгыг аваад бас нэвтрүүлэгт оролцсон танд их баярлалаа. Ажлын өндөр амжилтыг хүсье. Тэгээд сар шинэдээ бас сайхан шинэлээрээ. Сайхан шинэлээрээ. За тэгээд нэвтрүүлэгтээ маань хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараа 7 хоногийн өдрөө ярилцаад нэвтрүүлгээр эргэн уулзлаа, түр баяртай..